За сайн байна уу? Гүцгүс сургалтын төвийн баг юм багш. Сайн байна. Өнөөдрийн хичээлээр багш нь хэсгийн бодлогыг хэрчмийн аргаар бодох нь хичээл 4-р ангийн хичээлийг хоёр үзэгт бодлого дээр тайлбарлая. За 4-р ангид орно. За бодлогыг бодох зарчим. Ерөн бодлогыг бодохдоо дараах 5 зарчмыг баримтлах хэрэгтэй. Үзэгт бодлогыг бодохдоо бодлогоо маш сайн ойлгож унших хэрэгтэй. Юуны тухай гарч ийг болох нь вэ гэдэг маш сайн ойлгож унших. А бодлогын өгөгдсөн ба олох зүйлүүдийг тодруулах хэрэгтэй. Юу нь мэдгдсэн, юу нь мэдгэдэхгүй байна гэдэг нь сайн ойлгож унших, тодруулах. За бодлоготой тохирох зураглал хийх хэрэгтэй. Зураглалаа зөв хийцэн багт бодлого бодоход бол маш том алхам болдог. За бодолт ба үйлдэлийг гүйцэтгэн. За бодолт ба үйлдэлийг гүйцэтгэсний дараа ер нь өдөртөө бодлого гэдэг нь нэртэй байдаг тийм ээ. Нэргүй болчвол илэрхийлж бодож байгаа шиг болчихно. Тийм учраас бодлогынхаа нэрийг бичих хэрэгтэй. Бодлогоо шалгах хэрэгтэй. За энэ 5 зарчмыг баримтжуулж өгөгдөртө бодлогыг бодох хэрэгтэй гэж багш нь бодож байна. За 1-р өгөгдөртө бодлого. За сургуульд 1245 сурагч сурдаг ба бүх сурагчдын 5/3 эрэгтэй бол хідэн нэмэгтэй сурагч сурдаг вэ гэсэн бодлогыг бодцгоё. За нэг хэрчмөө гэдэг нь тэрийг хэд хавах нь мэдээч 5 хэсэг ба тийм ээ. За энэ 5 хэсэгт маань 5 хэсэг нь 1245 сурагч бол 2 хэсэг нь буюу 5/2 нь хідвэ. Дараа нь 5-ны одоо үлдсэн 3 хэсэг нь хідвэ гэдэг. Хідэмэгтэй сурагч вэ гэдэг болох нь. За 1-р бодолт. 5 хэсэг нь 1245 юм бол 1 хэсэг нь хідвэ. За яаж утга хүүхдүүдээ сайн бодороо мэдээж 1245 байгаа 5 хэсэгтэй байгаахаар 1 хэсэгт оногдох тоо буюу 249 гарах нь. Энэ бол 1 хэсэгт оногдох тоо. За тэгвэл бид нар одоо 1 хэсэгт нь 249 юм. Тэгвэл 2 хэсэг нь хэдэв? 498 буюу энэ бол нийт сурагчдын одоо эрэгтэй сурагчийн тоо байна. За тэгвэл одоо яах вэ бид нар? Эмэгтэй сурагчийнхаа тоо болох нь тийм ээ. Тэгэхийн тулд яг одоо энэ зурглаа сайн харах юм бол хэрчмийн бодлогыг хэрчмээ маш сайн хайлгах юм бол одоо энэ хэрчмийг хараа л ойлгомжтой шүү тийм ээ. Сургуульд хэдэн эмэгтэй сурагч сурдаг вэ гэдэг одоо эмэгтэй сурагчийнхаа тоо болох нь. За тэгвэл нийт сурагчаасаа мэдгэж байгаа эрэгтэй сурагчдын тоо хасвал эмэгтэй сурагчдын тоо гардаг байна. За ингээд энэ бодлогын маань одоо бид нар юу болох вэ? Эмэгтэй сурагчдын тоо болох байсан. Эмэгтэй сурагчийнхаа тоо. За бодлогыг бодохдоо ер нь өгөгдөртэй бодлыг хараад байхад нэг 2-3 чаргаар бодох боломжтой. Хүүхэд болгонд яг энэ адилхан бодох. Тэгвэл энэ өгөгдөртэй бодлыг өөрөөр яаж бодож болох вэ гэдэг багш нь бас нэг аргыг тайлбарж өгье. За мэдээж 5 хэрчим байгаа. Нэг хэсэг. За энэ 5 хэсэгт оногдох тоо маань 1245. Тэгвэл 2 хэсэг нь хэдв? Үлдсэн 3 хэсэг нь хэдв? Бодолт 2. За 5 хэсэг нь 1245 сурагч гэдэг өгөгдсөн байна тийм ээ. Тэгвэл 1 хэсэг нь хэдэн сурагч байх вэ? 1 хэсэг нь 249 байна. За тэгвэл 2 зөв хэсэг нь 498 сурагч байна. За бид нар түр яг энэ аргаар бодсон тийм ээ. За тэгвэл одоо өөр ямар арга байна? Одоо бид нар эмэгтэй сурагчийн тоо олох учраас эмэгтэй сурагч маань хэдэн хэсэгт орж байна? 3 хэсэг нь хэдэн сурагч вэ? Энэ 3 хэсэг маань эмэгтэй сурагчийн тав хэсэг. Тэгвэл нэг хэсгээ олсон юм чи одоо бид нар 3 хэсгийг олох боломжтой тийм ээ. За тэгвэл 3 хэсэг нь хэдвэ? 1 хэсэг нь 249 юм бол 3 хэсэг нь хэдвэ? Яаж болох хүүхдүүдээ? За одоо энэ хэрчмийг ингээд сайн зурга маш сайн харуулах боломжтой байгаа л да тийм ээ. За тэгвэл 1 хэсэг нь 249 бол 3 хэсэг нь 240 олохдоо 201 хэсгийг 3 хэсэгт үржүүлээд 747 буюу энэ бол эмэгтэй сурагчийн тоо юм аа гэх. За ийм нэг аргаар бас бодож болно. Бас өөр нэг бас нэг арга байгаа. Тэрийг та нар бас ирэл хийж бодохыг бодорой хүмүүстээ. За дараагийн бод. За хутайлийнхэн 482 бог малтай. Энэ нь бүх малын 3/2 нь. Тэгвэл хутайлийн бүх малын тоо болоо. За эхний үгэлтэртээ бол бүх одоо сурагчийн тоо мэдгэжсэн тийм ээ. Аа тэгвэл энэ дээр яах нь бүх малынхын тоо болох нэ. Арай өөр бодлого байна тийм ээ. За тэгвэл энэ нэг хэрчм авлаа. Энийг хэд хавах мэдээж 3/2 гэсэн учраас 3 хавах гэж.
За энэ 3-ны 2 хэсэг маань 482 бог юм бол энэ аль хэдэн малтай вэ? Хэдэн бог малтай вэ гэдэг яаж болох нь хүмүүс одоо энд дэс хараарай. За мэдээж 2 хэсэг нь 480 юм бол 82 бол 1 хэсэг нь хэдвэ гэдэг бид нар бас олох нь тий. За тэгвэл нийт малынхаа тоо. За 1-р бодолт 1 нь 2 хэсэг 482 оногдож байгаа бол 1 хэсэгт хэдвэ? За мэдээж яаж болох хүмүүс те 482-ыгоо 2-т хуваа. Энэ 241 баг буюу 1 хэсэгт оногдож байгаа малын тоо. За одоо тэгвэл бид нар юу болох вэ? 1 хэсэгт 241 жинаа гэдэг болоод. За хутаа ийм хань нийт малын тоо хэдв? 482 дээрээ 241 нэмээд нийтээ 723 нийт малынхан тоо бог малтай айл байх нэ. За энэ бодлыг одоо арай өөрөөр яаж бас бодож болох вэ? За чи дараа хүмүүстээ яагаад 3 хувааж байгаа гэдгийг сахараар 3-ны 2 гэсэн учраас 3 хувах нь шүү дээ. Гэхдээ 3 тэнцүү хэсэг байх. За тэгвэл 2 хэсэгт маань 482 маг бол. За тэгвэл бодолт 2 яаж болох нь? 2 хэсэг нь 482 бог бол 1 хэсэг нь хэдвэ? 1 хэсэг нь 241. За энд яг энэ бичлэгтэй хийгээр яваад ах юм бол та одоо гэрчмэн дээрээ сайж чадах юм бол гэрчмээ хараад бодлогоо юм бодоход маш амархан болоо. За тэгвэл 1 хэсэг нь 242 юм бол 3 хэсэг нь хэдвэ? 241-ийгээ 3 дөрвөлээ 723 буюу нийт малын тоо гарах нэ. За ингэж бодлогыг бас өөрөөр бас нэг аргагаа тэрийг та нар эрэл хийж бодороо хөвгдөдөө. За энэ бодлогоо эргэж сайн хараад сайн ойлгож аваарай хөвгдөдөө. За ингээд та нартай хичээлдээ идэвхтэй оролцсон хөвгдөдөө баярлалаа.